сонгон харьхан дүүргийн 2021 оны онцлох бүтээн байгуулалтуудыг цувралаар танилцуулж байна. Сонгон харьхан дүүрэгт их бүтээн байгуулалтын ажлууд өрн сөр байна. Өнөөдрийн хүртэл дүүргийн гудамж, зам талбайн тогтчил, ногоон байгууламж, инженерийн байгууламж, нийтийн эзэмшлийн эд хөрөнгийн арчлалд хамгаалалтад анхаарах зэрэг олон ажлыг хамтдахан гүйцэтгэсээр байна. Сонгон харьхан дүүрэгт ажиллаж амьдардаг нийт иргэдийн аюулгүй амьдрах орчин нөхцөл амралтын чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх таатай орчноор хангаж буй бүтээн байгуулалтуудыг цувралаар танилцуулж байна. Сонгон харьхан дүүргийн гэр хороолын хороод манд гэрэлтүүлгийн ажил бол одоо ус нээслийн төсвөөр хийгдэж байгаа ажлууд байгаа. За дээр нь Австрийн засгийн газрын хөнгөлтөө зээлдлэр хийгдэж байгаа 6800 гэрэлтүүлэг байгаа. Сонгон харьхан дүүргийн засаг дарга алтан шагаан 2021-2024 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр 2021 онд хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд тусгагдсан дүүргийн нутаг дэвсгэрийн автозамын нэмэлт гэрэлтүүлгийг шинжлэх, алслагдсан хороодын гудамж талбайг гэрэлтүүлэхтэй болгох ажил үргэлжилж байна. Сонгон харьхан дүүргийн хувьд бол одоо хороод болон нийтийн эзэмшлийн гудамж зам талбайд бол 13300 гэрэлтүүлэг байна гэсэн тооцоо судалгаа байгаа. За одоо энэ 6800 гэрэлтүүлэг хийх юм бол сонгон харьхан дүүргийн одоо нийтийн эзэмшлийн зам талбай болон суурьшлийн бүс маань 80% нь одоо гэрэлтүүлэгтэй болно гэсэн тооцоо судалгаа гарсан байгаа. А за манайха нийтдээ 28-д нийтдээ хороодод энэ гэрэлтүүлгийн төслийг хэрэгжүүлж байгаа. Тусгац нь болохоор одоо тодорхой хэмжээгээр илүү тийм сүлийн технологитой. Тэгээ хоёрдугаар нь LED гэрэлн, шөнийн тусгална, эрдэн гэрлүүдээс 30% илүү тийм төсөлтэй тийм гэрлүүд тавигдана. Энэ ажлын хүрээнд 18 хорооны 4200 дөрвөн ширхэг гэрэлтүүлгийн ажлыг гүйцэтгэж, байнгын ашиглалтад оруулсан. Харин 13 хорооны 2596 гэрэлтүүлэг угсралтын ажил бүрэн дуусч, комисс ажилуулах хүсэлтийг барилга хот байгуулалтын яам барилгын хөгжлийн төвд хөрвүүлээд байна. Түүнчлэн орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 21-р хороолын автозамын уулзвараас толгойтын хуучис, геологийн төв лабораторийн уулзвараас 21-р хороолын уулзвар хүртэл Баян Усуу ханы материалын автозамын уулзвараас Баян Усууны хөтөл хүртэлх 14-р хорооны залуус гудамж, 15-р хорооны барилгачин гудамж, 17-р хорооны 33-р байрны ард талын гүүрнээс инх тавны өргөн чөлөөний автозам хүртэлх 621 ширхэг нэмэлт гэрэлтүүлгийг бүрэн суурилуулж дууссан. Нэмэлт гэрэлтүүлэг усралтын ажил бүрэн дууснаар дүүргийн хэмжээнд нийт гэрэлтүүлгийн тоо хэмжээ нэмэгдэж, нийт иргэдийг аюулгүй орчинд аж төрөх нөхцлөөр хангах зорилт биелэгдэж байна.